Оройн төрөл үзэгчтэй Эльсен Сугаар 7 хоногийн 7 өдөр буюу өдөр бүр 18 цаг 30 минутаас 19 цаг 30 минутын хооронд шууд явагддаг энгийн яриа нэвтрүүлэг эхэлж байна. Үзэгчдээс дахин хөлтсөл өчье. Өчигдөр бид манай техникийн саатлаас болоод бид энэ ярилцлага гаргаж чадаагүй учраас өнөөдөр дахиад явж байгаа маа. Тэгэхээр манай нэвтрүүлэг өнөөдөр техникийн саатлаас болоод зөвхөн Univision-ийн 54-р суугаар гарч байгаа. Univision-тай айлууд шууд харж чадна. Түүнээс гадна дарханд мөн гарч байгаа. Мөн интернетэд та бүгд ороод youtube.com руу ороод how to search хийдэг хэсэг дээр шууд гэж бичээд зай аваад LCN TV гэхээр бидний ярилцлага шууд гарна. Мөн энэ ярилцлагыг маргааш өглөө давтна. Би мөн өөрийн YouTube дээр байдаг, Facebook дээр байдаг аккаунтуудаар дараа нь шууд гаргах юм аа. Ингээ өнөөдрийнхөө зочдыг та бүгдэд танилцуулъя. Зорчигч тээврийн нэгтгэлгээ нэгтгэл байдаг. Автобусны 1 2 3 дугаар вазыг нэгтгсэн зорчигч тээврийн нэгтгэлийн үйлдвэрчний хороонд арга төр бат хамгийн сайн сууж байна. За 2 дугаар вазын касчин кондуктор арсан Чесрэн. За дараа миний хажууд зорчигч тээврийн нэгтгэлийн 1-р вазын жолооч асан Намхайн дор. Сууж байна. Орой мөдргийн. За. Би бол улс төрчтэй ярихдаа их хурлын гишүүн асан гэдгээс ер нь кондуктор асан, жолооч асан гэж ерөөсөй ярьж ирсэн гүйл дээ. Тэгэд яагаад жолооч асан болчих вэ? Яагаад ажилгүй болчих вэ? Тэ надны 2015 оны 4 сарын 1-нд зочдын нэгтлэл жолоочор ажиллаж гад одоо үнийн шударга үг хэлснийхаа төлөө хулгайч одоо кондуктор зоддог өдөрт 15,000 цаас шугамны орлогоноос булаач дээрэнд жиддэг гэдэг гүтгэлгээр хасыг гүтгэлгээр гүтгэлэг хэн дэгэж өгдөх вэ? Тэрийг шууд одоо тэр зохион байгуулалттай нар одоо тэр зочдын нэгтлэлийн бодлого төлөвлөлтийн гэлцээ дарааран туй гэж нэг ахтар авахав юм л дээ. За тэр одоо жинк хорчил одоо хорчил гэж хэлчихий та тэр нугаад яах вэ? Гэхдээ таны тэгээд одоо юу кондуктор зодоод 15,000 төгрөг. Тийм надад цуг явуулсан кондуктор өдөр болгоо. Өдөр болгоо зодоод ерөөс 15,000 төгрөг авалтсан байгаа юм байна. Нөгөө хүн хөхөрч ячрах уу? Гайгүй. Одоо мэдчих гоо тэр ч одоо зодоог юм шиг юм аа. Тэгвэл тэгээд гоо би тэгээд зодоог уу гэдгийг тэгээд хэлэхгүй яасан. Гэхдээ одоо би одоо цагдаа магдаа тэгээд хүн зодсон бол та тэгээд өрөө хүшээ сууж идэх юм байгаас. Тэгээд өдөр бол 10 үдий ч одоо биш баг дээм ч болсон бол 20 төлөж хэвчээ шүү дээ. Тэг яагаад энэ сууж юм да. Гэхдээ мэдчих гоо одоо яагаад энэ сууж байгаа Монгол улсын 3 сэтний шүүхэр жил гаран юу агаал зарга үүсгэхэд иргэний хэрэг үүсгэхэд ингээд намайг өнцлөгөө халлаа гэж яваад л би 3 сэтний шүүхэр зөвдчихө сууж юм өнөдөр. 3 шатны шүүх одоо энэ одоо энэ одоо шүүхийн би харж байна. За энийг харах юм. Энд дээр юм байна үзэжтэй. За Баянгол хаан бол сонгийн айрхан дүүргийн иргэний иргэний анхны шатны шүүхийн шийдвэр гээд 15 оны 7 сарын 7-ны өдөр гарсан юм байна. За энэ дараа Цэсрэнгийнхэн. А энэ Цэсрэнгийнхэн. За дараа нь энэ болохоор Баянгол дүүрэг за анхны шатны энэ 15 оны 12 сарын 28-нд ажлаа сасныас хойш 8 сарын дараа өөр их анхны шатны шүүхүүд гарсан. Дараа нь нийслэлийн иргэний иргэний давж заалдах шатны шүүхийн магадл энэ оны 2 сарын 14-нд гарч дараа нь дээд шүүхийн хэлтэн шатны иргэний иргэний шүүх хуралдааны тогтоол энэ оны 4 сарын 28-нд гарчээ. За энэ тогтоолын эцсийг хараадахыг 20-нд заалдах иргэний заа тогтоох нь ерөөсөө Паул дээр 3 шатны шүүхээр ялаад гарцсан байна. Ялаад гарцсан. Тэгэхээр чи энэ 4 сарын 28 өнөөдөр 5 сарын 17-ны өдөр 20 жил 20 жил ажил орч чадсан уу чадаагүй юу? Өргөдлөө гэсэн одоогийнх нь шийдвэрлэх юм байхгүй гэж байна. Шийдвэрлэх юм байхгүй гэж одоо шийдвэрлэдэг хөрөнийх нь мэдлэлтэй дарга нь өнөөдөр их хурд тийм үү тэр нийслэлтэй юм уу тэр ордон дугуйд гэж яриад байгаа тэр нөхөр ба надад тэгээд дэвшээ явцсан сураг байна. Сая тэр одоо тэгээд сонгуулийн үлэрч өгн дэжид ошо дэвшчих чадаа 4 сарын 1 л гэдэг юм билээ шүү дээ. Тэгээд сая 5 сарын 11-ний шинэл ажиллаа уу явцсан тэгээд оролцсон үн би мэдхгүй л гэж л өцөлтөр очоод тэр чи арч намд бол хоол үйлчлэгээ болцсон шүү дээ. Яа, Цэсрэн яасан бэ? Кондуктор асан гэд яа мөнгө идсэн үү яасан? Мөнгө идсэн үнийг л одоо халддаг гэдэг юм эсвэл юу? Мөнгө идсэн гэж мөнгө иддэг гэж кондукторуудыг ярьдаг аахгүй юу? За. Өнөөдөр одоо хүмүүсийг мөнгө иддэг гэд кондукторуудыг хэлж байгаа нөхцөл. Ерөөсөө тийм үндэс байхгүй. Кондуктор мөнгө идэн гэж байхгүй. А энэ дарга нар нэг тийм ойлголт байдаг. А.
гардуус нь гардуулж энэ нэг эргэлт орч хийсэн шүү дээ. Гардуулж ирсэн тохиолдолд бол өөр хэрэг айдрээс гардуулж ирсэн дээ байхгүй. Тийм байхгүй шүү. Тэгэхээр юу гүнзлээд талчж байгаа? Ажлаа салж байгаа шүү. Намайг болохоор юу гүнзлээд талсан бэ гэхээр 3 сарын 10-нд нөгөө ажил хаялтанд оролцсон гэдэг камер зураг харагдсан. За. Тэгээд л ажлаа салсан. Хэдэн хүн орсон ажил хаялтанд? Ажил хаялтанд 80-д хүн байсан, 80 гаруй хүн байсан. Тэгээд эсвэлдээ 60-д хүн болсон. Тэгтийн дундаас 10 хүнийг хурлаар оруулаад 3 хүнийг халсан. Ажлаас халсан. 60 хүнээс 3-ыг хаална гэж чинь шудраг ус. Тэгвэл одоо халахгүй 60 л ингээд халмаар юм байна. Тийм ээ. Тэр чинь бас тийм юм байгаад байгаа юм байна. Тэгээд шүүхэд хандсан өөрөө. Тэгээд би шүүхэд хандсан. Тэгээд ингээд 3 шатны ялаад шүүхийн шийдэр гүйцэтгэлээр очиод ингээд ингээд 90 гаруй бараг 100 хоноод л байж юм да. Тэгээд ингээд 3 шатны шүүхийн шийдвэрийн юм нэг байна. Гайгүй би Батүлттэй зарглалтад бүр 2 жил илүү болсон шүү дээ. Тэгээд шүүхийн шийдэ гарчаад байхад өөхгүй хэдэн сар болж ийж юу 100 хоног байтхаа болж ийж арай хийж нэг эрийн сайнэр талын авчаа талын авч чадаагүй сууж. Батүлийг бол би одоо энэ сонгуульд оролцуулмаагүй шүү дээ. Чиний өөртөө хүн орж болохгүй. Та өвөл төсний хороон дарга төр бат. Яагаад энэ нөхдөдөө ингэ халуулаа дугаа суугаад байна? За энэ юм юм аа. Ерөөсө өвөл төсний хороо гэдэг битгий хэл одоо шүүх байгуулга одоо энэ засаг төрийн одоо дээд хэлтэл байдаг гэсэн. Тэгэд одоо шүүх байгуулгаас одоо гад дээдэлд байгаа одоо засаг төрийг одоо одоо ганцхан хороо одоо дийлээд одоо байгуулцсан явна гэсэн юм ойлголт бол байхгүй. Шүүхийн шийдвэрийг одоо хэрэгжүүлж чадахгүй байгаа засаг төр чинь одоо хоёр ажилчныг одоо юу гэвэл одоо 2000 ажилчин байсан ч одоо тоохгүй. Ийм засаглал нийгмийн юм болчихсон байхад бол одоо яач тэмцээд одоо биднес одоо энэ ажилчтай алуулахгүй чадаагүй. Биднес бол 12 хоног ажил хайсан. 12 хоногийн ажил өнө нь урд талд нь 2 үрчлсэн байдлаар сануулга өгсөн байдлаар одоо ажил хайлт хийсэн. Энэ нь бол одоо энэ нийгмийн л одоо ганцхан одоо буруу тогтолцоог л биднес автобус баазад одоо буруу тогтолцоог эсэргүүцсэн улсууд л ингэж халагдаад байна. Гэхдээ ямар тогтолцоо нь буруу гэдэг юм бэ? Автобус баазад. Автобус бааз хуу одоо уучнаар одоо энэ зорчигч тээврийн нэгтгэл гэдэг нь 3 бааз гэх нийт хичнээн хүнд танад байдгийг яг үйлдвэрчний хороонд. Одоо ерөнхийдөө 3 баазад 3 хороо байна. 3 хороонд 1500 тонн байна. Жолооч, кондуктор, зас урчин. Зас урчин одоо тэгэл энэ зин зин ажлын албаны бүгдийг өөрөө нэгтгэж чадсан уу? За энэ дээр нэгтгсэн асуудал дээр бол бүгдээрээ нэгдсэн гэх одоо нөгөө нэгдсэн гэхэд одоо үнэн дээ хотлаа. Энэ бол одоо цахиргааны албатын хүмүүсийг бол одоо ерөнхийдөө цахирал одоо энэ ажил хаялтыг явуулах юм бол одоо таанус халагдана гэж дарамтласнаас ч юм уу ямар нэгэн үзэл бодлоор айлгаснаас болоод тэр улсууд бол одоо жолооч кондуктор утгаар нэгдэж чадаагүй эсрэг талд нь одоо гоо энэ ойлгомжтой конторын ажилчид бол тэгэл үргэлжил дугаал байж байгаа л та тийм учраас одоо 100% одоо ингэж хэлэхгүй одоо энэ бол одоо ямар ч хэлсэн жолооч кондукторуудын 80% одоо 80 хөөд бол одоо чөлөөтэй одоо энэ бол цонх. Тэр Чээсүрэн Намхай нар хоёрыг халлаа. Үйл төрчний хоёр яг юу хийв? Энэ хоёрыг буцаад ажилтнаа авахын тулд. За энийг буцааж ажилтнаа авахын тулд одоо үйл төрчний хоороны одоо дүрэн байдаг. Тэр дүрмийн дагуу одоо тал талаас л шүүх руу шилжүүлж байгаа юм л да хамтын маягаар. Тэгэл дэмжлэг тосцоо одоо юу нөр одоо шүүх рүү шилжүүлсэн юм чи одоо нэг нотлох баримтуудын одоо яаж гарах вэ? Энэ хүнийг одоо Цээсүрэн ажил хайлт толгойлсон гэдэг энэ хүнийг альчих. Тэгэхээр яг толгойлж байгаа хүмүүс нь одоо бид нар шүү дээ. Аа үйл төрчний хороо талгой. Өөрөө толгойлсон байна. Тэгжэл таныг үл ажиллах салх хэрэг байхгүй. Таныг үл ажиллах салх хэрэггүй. Миний ажилчныг одоо гэсэн ажилчныг хааж байгаа нь одоо нөгөө хуульчил одоо гуйл болцсон цагаар л одоо хааж яахгүй. Тэгэхээр одоо ямар ч байсан ажилгүй байсан хугацааныхаа цалинг бол нөхөж авах хэрэгтэй тийм ээ. Авах хэрэгтэй. Авах хэрэгтэй. Гэхдээ тэгэл одоо яагаад авахгүй байгаад байна? Ажилтнаа дахиж очихгүй нам хүн аруу. Утсан шүү дээ. Тэр өглөө бид уруу дараа нэг төр зулцдагсэн төр орлон гүстгчээд байна. Хэсгийн дараа маргаа байсан нэг хүн байлээ. Би мэдхгүй байна гэж хэлээ. Мэдхгүй байна. За. Би мэдхгүй байна. Хуулийн зөвлөх л одоо энэ асуудлыг мэдэх ухаар гэж хэлээ. Хуулийн зөвлөх нь бол одоо мэдхийдээ дээр мэднэ. Бид нар ч одоо гөтлөө морьтой юм шиг тэгэл хоёр хуулийн зөвлөхөд дагуулад иргэний шүүхөөр жил гарна явцсан сурч. Аа. Гэхдээ танай хуулийн зөвлөхийг тэр шүүхч зайнсан гэсэн. Гэхдээ зайнсан гэдэг нь одоо бүр яг л тэ нэг одоо таавар одоо энэ одоо ингэж одоо хариуцлахгүй анда чинь хуулийн нэр ингэж уландаа гисгэж одоо өөрөө л одоо яг нэрийнд бол яг нэрийнд бол миний бодлоор бол хуульч хүчлэн юм билээ. Тэр харин бол гэж нөхөр.
Хөөрч биш ээ. Ямар мэдрэлт вэ? Зүгээр одоо тэнд мэдхгүй одоо ямар мэдрэлт. Энэ мэдрэлтүүд одоо бидэнд ямар үзүүлэх юм бэ? Бид чинь зэргүүцүүл дээ. Аа. Тэгээд одоо бол тэгээд тэр нөхцөл бол их даам гарцсан юм шиг. Одоо энэ бааз чинь бүхэлд нь мэдээд байгаа юм шиг ярина болдог гэхээр. Одоо тийм сурга сонсноор цэргээ ингэж л биш юм гэлээ. Цэргээ ингэж одоо хуульч бас байдаг юм ч юм уу байдгүй одоо гоо яг хариалахтай л юу ч болж байгаа. Өөр чинь дүүний юм чи одон дугуй дүүний юм чи. Одон дугуй гэдэг нь танаа бааз шүү хамгийн том хамгийн том боосон төр шүү дээ. Одоо энэ зарчиг тээврийн нэгтгэлийн хамгийн том дарга нь одон дугуй. Төршин дүүн танаа хуулийн зөв. Харин байна. Ариун бол. Тэгэхээр энэ нэгэмч тийм ил болчлаа шүү дээ одоо. Яах вэ? Бүгд тэгэл ах дүүгээр дагуулж ивэл бүгд ах дүүгээр нь ажилгүй л өгдөг юм билээ. Бүгд л өглөө чихэл оролцож тэр байгуулалт. Аа тэгэл манийдээ үнэ хэлсүү уусуудаг бол тэгээ шууд л халдгийн билээ. Шүүхс тэгээд тэр ариун болтыг юу гэж хэлсэн юм? Гэхдээ та нар одоо энэ хууль мэдхгүй байж энэ одоо шүүх байгуулалт чинь чинь эхлээд энэ хүн чинь бидний шүүх нь юу байдгийг юм л да. Цагдаагийн байгууллагаар ягаад одоо энэ үнэхээр энэ намхан ургаж хүмүүс одоо тэр хансуун гэдэг хүн чинь зодож үгүй юу? Аа хөхөс мөнгөнд авч үгүй юу? Тэр хүн ягаад өнөөдөр өдрө болгон зодуулаад тэр одоо бүтэн сар гаран 40 хоног байж яхад. Гэхдээ тэр хүн гинтхэл одоо зодуулсан болоод 40 өдөр одоо 24 өдөр надтай ажилласан байгаа байхгүй юу? 24 өдөр тийсэн тасж байгаа. 24 өдөр надтай суугаад ажилласан. За. Тэгэд надад салаад 7 хоног өшөө өөр машин дээр суусан байхгүй юу? За. Тэгшэл гинтхэн мөнчи хэрэг яг нарийн юм дээр болох бид төр чирээс бид төр чин нактуус ашиг нэг шодын цахим систем системээр их сайхан болчихлоо да. Аа. Хуучин ч одоо энэ нактуусны жолооч нар ч яста жинхэнэ хэсгчнэр байлаа шүү дээ. Аа. 500 төгрөний хүний төлөө алддаг. Оо уралд шилж явж хүнээ авах. Тийггүй. Сайхан сайхан залуучууд одоо өчнөө сайхан сайхан залуучууд одоо зүгээр баазад мөнгө олж өгөхөд цалин авч амьдрах гэх төлөө тэгж яваад өчнөө уусууд одоо аваар хийж шоронд өссөн. Ингээд жолооч хэд автгийн тагш төрлийн усны жолооч. Угаад автобусны жолооч тийм ээ. Автобусны жолооч яг хэд хойд орлогоор давна. Та одоо хэд авч байгаа бол? Асуу мэдгүй. Одоо бол одоо нэг сайхан болсон гэсэн шүү дээ. Сайхан болсон. Тэгээ сайхан болсон. Сайхан одоохондоо үзег байгаа юм. Үзегүй л. Аа. Тэр өөрөө ч одоо нөгөө тэр ингээд 24 өдөр хамт хийж байгаа өдөр болгон зод дээрэмдсэн гэж байгаа тэр контакт маань юу ярьж байгаа өөрөө тэр нөгөө нөгөө тэр нөхч уг нь одоо тэр нөхч намайг бүтгэсэн юм байна. Тэгээ би яг нарийн өч нь бол энэ Нарантуй гэдэг дарга оролцсон энэ дээр. За намайг бүтэг одоо энэ тэр хүн чи өөрөө бол ёстой жигхэн хулгай гэдэг талгдсан юм. Тэр хамсхан гэдэг хүн маань Оо өөрөөс нь өгдөг. Аа намайг гүтгсэн юм маань тэр үн чинь санхүүгийн шалгалтанд баригдаад надтай явсан дараагийнхаа тэргэндээ 7 хоног явж байгаа халагцсан баг. Одоо л ажиллах ирэх байгаа нөхөр. Өөрөө та байж би одоо яг сайхан нарийн ярьж байна. Тэр үн чинь халагцсан. Аа зөв. Одоо 15,000 цаас одоо энэ кондуктор шиг гэж байна. 50,000 төгрөгний зөвчөөр гарах юм бол та баяртай гэдэг үнэ тэр хөдөлмөрийн хамт гэрээ мэрэгтэй. Аа энэ хүн 15,000 цаас ингээ хулгай хийсэн дотлогцонд ажиллаас нь алваа гэдэг ушаар нь байж байна. За. Тэгээ 4 сарын 1-ний өдөр шүү дээ 2015 оны 4 сарын 1-ний өдөр. Аа тэр хүн бүгд ажиллаас нь халтаг өдөр. Тэгээ намайг халтаг өдөр заа. Тэр хүнийг бас суугаад байгаа байхгүй. За. Тэгсэн чинь тэр хүн гинтхэн энэ нөхөр чинь намайг баяж тэр юм дотсон дээрэмдсэн. Аа. Тэгээд тийч их гоё өгч чи мөнгөөр хаал авчихсан гэж байна. Тэр мөнгөөр. Мөнгөөр хаал авчихсан. За нэг зочин уцсаж явах шиг байна. За таныг сонсч гээ. Байна уу? Байна уу? За үзэгчтэй дэлгэцийн доор гарч байгаа уцаар шууд уцаар та бүгд холбогдчих болно. Тэгэхээр манай зочтоос асуух зүйлээ асууж болно. За тэгэхээр тэр хамтран маань одоо юу хань юу гэж байна? Ажиллаж гэнэ үү? Ажиллахгүй байна уу? Гэхдээ тэр өгч дээш явчих шүү. Кондуктор үзэж хулгай гэдэг асуу үнэн болоор аз автобусны жолооч үрдэж шиг тэгшээч. Намаг шүүхтэр ирж сайхан бүлгэж унах чад. Манайд ч нэг юм бидэг байхгүй. Таг нар очоод одоо энэ хамт олон нэг сайхан хоож шít. Тэр Нарантуй даргын хүн, Одон дунд даргын хүн, Бэлгүүтэй даргын хүн гэдэг ингээд махан усод мөнгө жаргалын хүн гэх шиг одоо ингээд. За нэг хүний утсыг аваатах юм. Байна уу? За таны сонсож байна уу? Байна уу? Байна уу? Таны сонсож байна. Та ханаас ирж байна? А би нэг А усан батлаж ирсэн. За ер ер. А та энэ олон томсог дараг гаснаас хойш энэ дахиад ир компани хүмүүсийн нөгөө удаан жилийн нэмэгдлийн яг өгөх гэжсэн байхгүй юу? Одоо нэг сард. За. Тэгсэн чинь олон томсог энэ нэг төвшнэг ирээс тэр мөнгөний нөгөөлөхгүй. Тэр айгүй олон хүн ахчих чинь. За. Энийг одоо яаж хийх вэ? Гэхдээ тэр чинь бүр одон томлог гэдэг хүн хугаас өгч байгаа юм шүү дээ. Хуулийн дагуу өгөхөл хэн ч өсөө өгнө шүү дээ. Энэ үүнд дарга бай, бич дарга өгөх ёстой үү? Яг өгөхгүй тэгээд тэр үгээс натас юм надад ботаад. Эхний сая дөрөв л одоо энэ натас ботсон дээ.
тэгээд тийм юм хийсэн мэт тийм учраас тэр хүмүүсийн хаудаачдын нэмэгдлийг өгөхгүй байхгүй юу? Тэр энэ олон томлогтой холбоотой. Энийг бол хууль мууль нь одоо шийдээд үүгээр бидлэр үйлдвэрчний хороонд арга байж штеп үйлдвэрчний хороонд арга чинь. Гэхдээ би таарт нэг юм зөвлөе дөө. Өнөө цагт хүн өөрийнхөө эрхийн төлөө өөрөө дуурахгүй таны хэнч хөөрх юм гихгүй болсон шүү. Хамтарч байгаа дуурна. Ганц ганцаараа дуурах биш. Ганц ганцаараа бензин асаагаад өөрийгөө шатаах биш. Бүгд тэгээ нэг нэгээрээ шатснаас нийлж яваад аян болж чадах юм бол та нар энэ өөрчлөлтийг гэдэг юм уу энэ хууль биелүүлэх гоо дарга нарыг ялч чадна. Би тэр нийлээд надад чинь ажил хаяхаар ингэ халтж байгаа юм зүтэ. Тэгэхээр одоо яах юм? Гэхдээ автобус очин тэр юу гэдгийг одоо тэр 1500 жолооч нэг өдөр халж чадахгүй шүү дээ. Тэгвэл 1500 лага бүгдээр нийлээд ингэ хэрэгтэй. Тэгэхээр наад олон тоглолцсон дадаа хамт нь татна авсан шүү. Гэхдээ би тэр үнийг танихгүй ба. Би мэдэхгүй авсан үг. Би зүгээр хэлчих юм. Наад ингэ шууд нэвтрүүлэг өстэй. Шууд нэвтрүүлэг ярьж байна. Тэгэхээр олон тоглолцыг одоо энэ хүмүүсийнхаа энэ ажилчдынхаа удаанчлалын нэмэгдлийг өг гэж шаардчих. Тэр хэний хувь юм бэ тэр олон тоглолцог? Миний сонссноор төлийн хүн гэсэн таас тийм мэдхгүй мэдхгүй юу? Оо, тэр нь одоо ямар хамаатай юм бэ? Тэр ахлах ажиллаа хийхгүй юм боо юм хийж шүү дээ. Гэвь хэрэв миний хүн байсан бол ажиллаа яш юм. А батөлийн хүн бол яч болно шүү дээ, тийм үү? Сүйдэн батөл өө би мэдсэнгөө офшор данстай гэнгээ шилж чаддаг болохоор би асуу. Айгуу гороо нээчихэ. За баярлалаа, цаг маань өнгөрчлөө. Яг нэр дэвшгэл баг та. Цэсэнгээс асууя да. За ингээд халтчлаа. За ажил хаялт толгойсон. Өндөө толгойлоо юм. Ямар шаардлага тавьсан дээр ажил хаялтан дээр? Одоо ажил хаялтан дээр зөвхөн бүгдөрөө л ажил хаялтгээд зарлцсан байсан. Өөний шаардлага тавина да. Урд өрөөнд зарлцсан байсан. Салингаа нэмээч гэдэг юм уу? Тийм, одоо цэнгүү хаал өдөө хийж нарын л авъя гэсэн шүү. Аа, салингаа нэмүүлэх гэж байна шүү дээ. Хууч нарын авъя гэсэн чинь тэр чинь яагаад байхгүй юм? А одоо нөгөө автобусны нэг юу бэлэн мөнгө авахын болоод уншуулдаг болсноос болоод бидний ингэсэн баггүй. Одоо ингээд би одоо ингээд нэг 500 ч юм уу 600 мянган төгрөгийн цалин авъя гэж бодъё тийм ээ. 600 мянган төгрөгийн цалин авлаа. За тэрний чинь 200 мянган төгрөгийн одон толгой өгсөн баггүй. Аа тэгээд 400 мянган төгрөгийн ингээд идчихэр хүмүүс тавчих бачуудаад тийм ээ. Тэгээд эн чинь ажил хайлт болсон баггүй. Төрийн кондуктор энэ хэдэн төгрөгийн цалин авдгийн сан. Кондуктор чинь би лав яадаг эсэ штэ нэг 250 ч юм 200-гээ аваан заваад бүкс мөнгө нэг 600 юм уу 500 авдаг эсэ 500 гаргаад авдаг эсэ за нэг 700 гаргана 700 800 бүх төрлийн тавцаа төлөвлөгөө өндөр авах юм бол 900 авдаг байхгүй тийм тийм а жолооч бол дундчих хий дах уу жолооч бол нэг сая төгрөг л авдаг сая төгрөг энэ юу нэсээ ягаад ингэж ажил өдөр хэдэн цаг ажиллах жолооч өдөр 8 цаг өглөө тэвглээ бид чи дөрөв уучдаг хараад тэрөөс яг өрүүл дээр цугаар дээрээс 8 цаг болоод байна тэгээ яг одоо өглөө 06 цагаас 14 цаг гэх 8 цаг бол тарж гинэ. Тэгээд бид чинь нэг шугамд ирээс тариад. Хоол хаана яаж идэх өдрийн хоол. Аа хоолоо. Тэгээд өөрөстэй нэг зөвхөн 20 минутанд маш хурд идэв шүү дээ. Бараг халуун орлоо чинь бараг уугаал гарч байгаа. Тий. Тэгээд би сая одоо нэг юм нэмэл чинь цэсэнгийн ярьж байгаа дараа нэмэл хэлчихье. За. Тий. Нодны ягаад та нарыг ингэж ажил хийчих өөр. Бидний ингэж ажил хийчих гэхдээ ард хам айгүй буруу гөрөлөгч. Бохомддог бохом. Ягаад вэ гэхээр манай үндсэн цалин чинь өөрөө 30, шагын цалин 70 байсан байхгүй юу? За. Тэгээд энэ юуны 70% ч одоо шагнал цалинд маань 70, үндсэн цалин маань 30 болчих жоохоо байхгүй нийт 100% цалин гэж байна. Аа зөв. Тэгвэл 70%-ийн шагнал цалиг авахын тулд нөгөө автобусны жолооч нар ч хоорондоо уралдаж эхлэнэ. 20 30 ачин заалдаа явна. Одоо хоорондоо мөргөлд нь шүүргэлд нь асуудал гарна тийм үү? Хүн дайрна. Энэ 70%-ийн шагнал цалинга үндсэн цалин болгоод 30% шагнал цалин болгочих. Аа тэгвэл энэ уралдаан байна гэдэг шаардлага тэгвэл тэр нэг зам тээврийн яамны тэр хамтын гэрээгээр нэг хамтд жолоочийг цагийн 50,000-аар хамтдтыг 40,000-аар болгоё гэж ингэсэн тийм уугаас тийм шаардлага тавьж ирсэн байхгүй нэг 3 сарын 10-нд хин одоо ерөөсөө зам тээврийн яам үйлдвэрчний холбоо одоо энэ нийслэлийн засаг даргын хамгийн газар чи гэдэг юм аа тийм ингээд хамтдсан 3 тал хэлцээрээ жолоочийг одоо цагийн 50,000-аар бодё цагийн цагийн хамтдтыг 40,000-аар бодё гэж ингэ гэдэг тэгсэн чинь аа тэгэд тэр шаардлагыг бид нар тавиад яг ингээд ажил хаяа гэдэг ажил хаяа гэд байж ирсэн юм байна. Ажил хаяа гэд тэр хаяат бол болоог өдр 3 цагаа болоог өдр яг удирдлагтай уулзаж ярилцаад одоо манай хараанд дараа ягаад өнөөдөртөө ажил хаяа болио мөлөө гэд ингээл болсноо яг тухайд камер ажиллаж байсан нэг ажилчид хараагүй. Камерын болонд өгсөн цэсэр алхав. Болон засаж байсан. Болонд ингээл ойлж зогсож байгаа. Тэгээ яг нарийн юм дээр ажилчдын тэр одоо 600 мянга цааш аваад одоо цэсэр 200 гээд 400 нь одноо л ичлээ гэж ярилж байна. Энд чинь
юм өчлөж байгаа. Гурван бааз нэгдэж яг хүн бол 2014 оны 11 сард зочид төврийн нэгтгэл гэж кампан байгуулагдсан байхгүй. Гурван кампан байгуулагдсан. Гурван бааз нэгдээ. Тэнгүүтээ ахад 40-50 хүнтэй тийм зочид төврийн нэгтгэл бидний дээр ахад том нөхцөл байгуулагдах гэрээс оччих. Тэгээд бид 14 оны 11 сард авч бид нар сая төгрөгийн цалин авдаг гэсэн. Яг орлого 100% билүүлээд сая төгрөгийн цалин авдаг гэсэн. Тэгсэн чинь яг 3 сарын 10 одоо бид нар ажил аяа гэдэг ингээд өмнөсөн 3 сарын 10 ба шүү дээ. Тэгэхэд бидний цалин 50% буураад ерөөсөө жолооч 600 мянган кондуктор хэвчээ шалгах нь юу гэж болж байгаа юм. Яг энэ үгүй дээр байгаа улсуудаа яг санхүү зүйлээ ингээд хэлсэн. Ингээд 3 бац ягаад ингээд туслах чинь ингээд хэлсэн юм багчаа. Энийг өсгөлн зарлж ирсэн зург байна. Өнгөрсөн оны 5 сарын 1-ний өдөр мөн үзэгчтэй нэг алт харуулдахын 82 цаг өсгөлн зарлсан байна. Жолооч намхай мороо. Энд ч одоо нэг аялал хасныхаа дараа өсгөн зарсан уу? Тэгшээ. Үрд үнд одоо тэгээд хэдэн сарын дараа нэг юм хүрч юм. Ямар ч байсан ялчлаа. Гэхдээ ялсан. Гэхдээ эрүүлэн дээр охорсон. Мэдээж тэгжэл таа. 84 цаг хоосон байсан. Хөлдөштө хараан дагаас асуу. Өөрөө тэгжэл би одоо цалингүй ажиллаж байна гэж. Гэхдээ энэ нийгэм цалингүй ажилтдаг хүн байхгүй шүү дээ. Батуулын дөрвөн орлогчос өөр хүн байхгүй. Батуулын дөрвөн орлогч бол их оронч орлогч нар шүү дээ, тийм ээ. Улсаас бол хоёр орлогчтой аль биесээр салин өгч байгаа. Нөгөө дөрвөн нь бид бол эх орныхоо төлөө салингүй ажиллая гэдэг. Тэгээд дөрвөн орлогч нь өөрөө ягаад салингүй тав дахь Монголын хүн болчихгоо салингүй ажилладаг. За энэ юм учраас юм. Ерөнхийдөө манайд бол ерөөсө хөвөл дуртны хооронд байгааг бол ерөөсө бааз бол нөгөө зохион байгуулалттай бүлэглэлийн тийм хүмүүс хэтэл хэсэг бүлэг хүн. Одоо ажиллахгүй, хөвөл дуртны хоорондоо ажиллахгүй гэдэг. Ажиллахгүй гэдэг нь яалаа гэж чинь хуулийн заагаад өгсөн байгаа. Аа, хуулийн заасан байсан ч гэсэн одоо яг тийм бүлэг хүн. За тэр бүлэг хүн маань тэрний хин юм бүлэг хүн гэдэг. Аа, бүлэг хүн гэдэг нь одоо саяны дарга нарын судлаа одоо манай цахирааны аль бүтэн дарга нар байсан. Аа, тэгээд энэ бүлэг бүр зохион байгуулалтанд орчихсон. Урдлынх нь хорон дарга маань миний одоо урдлын хорон дарга маань одоо 7 жил одоо салентай салингүй янз янз явсан байдаг. А би сая энэ дээр одоо 13 сараас ажиллаж явж байна. Тэгээд эхний 7 сар бол одоо цалин гэдэг асуудлыг нэх сонирхоод байсангүй. А сүүлээд одоо ингээд 1 жил цалинтай байгаад одоо 5 сар нэг ажил хаялт хийж штэ. Энэ ажил хаялтын дараа чараас эхлээл бүх хороотын дарга нарын 3 хороон дарганы цалин хассан л да. Хассан. А бүр хаацсан. Татвар хассан. Тэг. Гэвч өндөртөө хорон даргын цалинг тухайн баазаас тэгж тогтох их байхгүй. Байхгүй байхгүй. Тэр байхдаа яагаад таасан юм бэ гэхээр зэрэг одоо тэрий одоо саяны яриад байгаа Батуул даргын чинь орлогч дарга Энгцэнгэл гэж юм байна. За тийм. Тэр Энгцэнгэл гэдэг хүн маань одоо тэр зарчиг тээврийн нэгтгэл соёлын одоо багс эмчнэрийн татварыг зогсоохсан юм шийчгэл өгчихсэн байна дээрээс. Тэр юм чи яхаа гэдэг. Хойлоос үгүй ихтэй. Тий, одоо тэр чи нэг сая 3 шатныхаа шүгээр одоо ингээд ялагчлаа л да. Аа. За одоо энэ шатны шүгээр ялагчлаа. За чи энэ рүү татгаа гэхээр зэрэг Энгцэнгэл тэр багш нарыг л татгсан татахгүй гэж ийм шүгтэлсэн болохоос одоо зарчиг дээврийн нэгтгэлийг татахгүй гэсэн ийм юу асуудал тавиад ингээд татуу. Тэгээ татахгүй гэдэг асуудал байхгүй байна. Тэгээ шалтгаанаар л одоо ингээд миний цалин хаач чадармал. Гэхдээ эргэж шүгтэж болох юм шиг. Тий, биднес бол очив цагтаа тавьсан да. Шүүхийн байгууллага бол одоо хамгийн гол нь дээд байгууллага шүү дээ биднес. Тэрний шийдвэр гар чинь аа зөв байна гэд би хэлээд таа шүү дээ. Зөв гараад ир чинь. Тэгээ харин шийдвэрийг биелүүлэхдээ энэ засаг төрийн ийм хүнд сурталтай дарга нь одоо хүлээж авахгүй байна. Тэрний шүүхийн шийдвэр гүйцэтгэлийн байгууллагууд хийхгүй нэг би хэлээд. Энийг л арчил гэдэг. Одоо шинэ энэ цэсүр гэхэд 4 сар одоо ингээ шүүхийн шийдвэр шүүхийн шийдвэр гарчаад байгаа. 4 сарын хугацаанд дотор шүүхийн шийдвэрийг биелүүлж чадахгүй шүү дээ. Би одоо тэр шүүхийн шийдвэр үйлчлэх газар дээр талбайсаар хандлаа. Тэгээд энэ дээд дарга нарт нь бас мэдгэдлээ тэгэхдээ одоо өнөөдөр одоо 23-нд авъя. Ахгүй авна ахгүй юу гэдэг бас бүрхэг ийм байлтай байж шүү дээ. Тэгээд зэрэг би энэ дээдлийнхэн байгууллагын дээд шүүхийн шийдвэрийг одоо хэрэгжүүлэх хэрэгтэй байх гэж би бодод байна. Тэгэхээр энийг хэрэгжүүлэхгүй хүн гадж ийн гэдэг чинь одоо ямар нийгэм байгаад байгааг би гайхад болохгүй. А миний тэр цалинг бол одоо гараад ирлээ. Тэгэхэд одоо миний дээдлийн шүүхийн шийдвэр надад байна. Одоо эсвэлчлэн биелүүлж ингээл одоо 6-аас 7 сар болж байгаа нэг 4 сая төгрөг өгөх гээд. За нэг тийм хүм байхтай байж. Гэхдээ тэрийг ямар ч хэсэг нэг авах юм байна. Авах юм байна. Өөх юм байна гэж хараад суучихсан зүгээр болохгүй. Тэгвэл түүнээс бол одоо энэ шүүхийн шийдвэр, 3 шатны шүүхийн шийдвэрийг чим гарсан өдрөөс нь хүчин бүлдэг хэрэгжүүлж байна.
Гэхдээ би нэг арга зааж өг. Би нэг хуулийн хүнээс асуусан юм аа. Цалингүй одоо 2 жил хэдэн сар багт та. Хүнээс хүүтэй мөнгө зээлээд нотариатар батлуулаад сүүлдэн дээр үгээр тэр буруутай этгээд тэр төлөвлөж болох уу гэж би хуульчаас асуусан. Нэг хуульч болно гэдэг нэг хуульч болохгүй гэсэн. Эсвэл банкнаас одоо зээл авах надад өгөхгүй юм байхгүй юу? Би нэг төдөрг одоо батгуулиас нэг 20 сая төгрөг авах хэрэгтэй. Ажилгүй 2 жилийн хугацааны мөнгө гэдэг. Тэгс нэг нөхөр надад тэг зөвлөсөн юм. Магадгүй та нар бас тэрийг судлаарай. Тэгвэл тэр буруутай нөхдөө дараа нь төлнө шүү дээ. Би яг зөв бурууг нь мэдэхгүй байна. Нэг зүйл асууя да. Яг өнөөдөр энэ зүйлтэй нэг холбоог. Мэргэжил юу вэ? Таны. Би уг нь бол сантрын мэргэжилтэй байна. Сантрын. Цагтаад байсан гэсэн. Тийм. Цагтаад байсан. Цагтаагаас яагаад гарсан? Цагтаагаас ч одоо яг одоо нэг 10 жил ажилласан. Бас нэг уул суцтай 2000 оны ихэрчтэй гадаа дотоод яваал одоо амьдралаа сайжруулах гал. Хаашаа юу? Солонгос руу явсан. Тэгээ бас яг нэг нэг дээр ирчихэд бас цагдаас бас хэл мэдээл гарчихсан. Бас л солонгос хэр утсан. Солонгос нэг хөвжил. Мөн хийж чадсан уу? Ямар юм аа тийчнээр үсэл. Манай монголчууд сайхан сайхан монголчууд экспорт нь гараад байхгүй болоод ирчих л өгт. Экспорт нь гараад байхгүй болоод ирчих. Аа. Чесүр мэрэгжил юу? Би болохоор кино механик гэж мэрэгжил. Кино механик гэж мэрэгжил. Одоо тэрний ажил олдохгүй юу? Одоо шууд нэг кино уу хийх гэж. Ажил яг уг нь санал иртэл юм л та. Би болохоор бас нөгөө нийгмийн даатгал ахихан төлчдөг тийм л ажил бас хайгаал ингээл нийгмийн даатгал тийм гол нийгмийн даатгал кино механичтэй баг кино зүссэн болохоор сайхан бүсгүй байна шүү дээ өөрөө бол тийм ээ за ямар ч байсан ажилдаа боцоод орох юм байна таваа хэр бол тийм ээ за орохд бол орчно гэд ингээд итгэхэд бол их авах юм одоо нэг нөхөр хэлээ шүүхэн шийд гарцсан юм байна шүү дээ шүүхэн шийдвэрлэх бол хэрэгжүүлээ шүү дээ тэр байгуулга бадан тоглоод дараа нь одоо шин засгийн газар нь хэрэгжүүлээ л дээ тэгвэл тэр шийдвэрийг биелүүлдэг бол одоо 4 сарын хугацаанд дотор шүүхэн шийдвэрийг одоо биелүүлж чадахгүй юм шүүхэн шийдвэрийн байгуулга байж байгаа. Гэвь нь бол одоо ингээд хүн одоо ямар нэгэн байдлаар зодоо хийчлийг шүүхэн шийдвэр гаргалаа тэрнээс барьж аваад тэр хорих лахад магадгүй шийдвүүлээд идэх гэсэн. Тэгж өнөөдөр шүүхэн шийдвэр 4 сар гарчаад гараад дээд шүүхэн шийдвэр нь шүү дээ. Тэгэд тэрнийг л биелүүлчих гэж байгаа. Тэгэхээр зөв хэцүү дээ. Чадахгүй юм гэдэг чинь энэ засаг төр байхгүй байнал гэж би хэлээд байна. Байхгүй дээ айлхан. За найруулагч нөгөө нэг 5 минутаага визаг нэг өгчих үү? Боломжтой бол бид тэгээд нэг бас энэ автобус ваачтай энэ зорчигч тээврийн нэгтгэлтэй холбоотой та нарт үзүүлэх нэг 5 минут орчмын нэг виза бэлтгэсэн байгаамаа тэрийг харуулчихъя. Мэргэжил юу вэ өөрөө тэр утаа? Одоо мэргэжил бол байхгүй би зүгээр жолооч хийж байгаа л тэгэл ерөнхийдөө үйлдвэртэй хоорон дараа. За одоо тэр үйлдвэрийн хороон дарга гэдэг бол тэр ажилчдынхаа эрх шигийн төлөөлөлд тэмцэж чадж байгаа юм бол болно шүү дээ. Тэгээд юм би бол хүн жоохон мэрэгжлийн хүн их хурлын шин болчиход болж байгаа. Би одоо энийг мэрэгжлийг бол тэгдэг шүү дээ. Мэрэгжил бол тухайн хүн өөрөө олсон дадлаг туршлагыг л хийж байгаа юм мэрэгжил. Тэ мэ? А мэрэгцсэн гэдэг ингээд гарч ирж байгаа дээд сургуулийн хүмүүсийн дэргэд одоо нөгөө жар утсан чухалын зовлон утсан одоо ихэн гэдэг лээ чанга дээрээ гэдэг бүгд байдаг шүү дээ. Эний шиг гэхдээ мэрэгжил хэрэгтэй. Заавал мэрэгжих хэрэгтэй. Гэхдээ би бол өөрийнхөө бодлоор бол би яг энэ ард ажилчдынхаа өсөлтийг бол одоо ингээд зориулла тэр нэг хамтын гэрээ хилцэн үлцэр байгуулах энэ асуудлыг бол одоо би бол автобус ууст бол одоо нэлээ сайн хийсэн гэж бод. Тэгвэл жишээ нь одоо юу гэдгийг барууны одоо бидний нөгөө дагад дурайгаад байгаа Америкт ажил хайлт гэдэг бол байтгал зүг шүү дээ. Японд ч юм уу, Германд ч юм уу одоо бидний үргэл дагаж ирнэ одоо тент тим байдаг гэж хэлдэг нөгөө Англи улсч тэр үйлчлэнээр маш сайн Францад хүчтэй, маш хүчтэй. Ялангуяа Францад бол нөгөө ажилтныхаа эрх ашиг, хөдөлмөрчдийнхээ эрх шигийн төлөө бол бүх нийтийн ажил хайлтыг зарлаад 100 мянган хүн талбай дээр гарч чаддаг шүү дээ. Одоо манайхаар төв Францын төв талбайгаар гудамжаар ингээл явж идэг. Гэхдээ манайд яагаад энийг хийхгүй? Гэхдээ та гурав чинь өөрийнхөө төлөө ингээд тэмцэхгүй бол энэ нийгэмд чинь хөөх юм нэг цайсэр ажилгүй мөнгөгүй, хөөх юм нэг намхай наруу ажилгүй зовж гин гэж мөнгө өгөхгүй шүү дээ. Гэхдээ дуурхал яаж шүү дээ. Үнэхээр хулгай хийгээгүй хүн алдаагүй, хуульч өчөөгүй юунаас найх вэ? Тэгээ одоо наад манай хүн нэг үүний хараа гэдэг бол ерөөсөө манай яг социалистын үеэс бол за ууш дээр би нэг утсаа батгаа. Шүний түүний сошны хүн залгаад байна. За таныг сонсож байна. Бано. Өөрөөр явж байгаа мó? Явж байна. Таныг сонсож байна. За. За.
нэвтрүүлэг маань үргэлжлэжээн. Тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлгийн зочдыг би дахиад танилцуулъя. Автобус 1 2 3 дугаар УАЗ-ыг нэгтгсэн зорчигч тээври нэгтгэл гэдэг нэгтгэл 14 оны хэдэн сар 11 сард 14 оны 14 оны 11 сард байгуулагдсан. Тэгэхээр энэ зорчигч тээври нэгтгэл үе одоо автобус 3 том бас 1 2 3 дугаар УАЗ-ын үйлдвэрчний хороонд дарга төрөт хамгийн засуулж байна. Мөн 2 дугаар УАЗ-ын кондуктор асан Цөөсөрөн мөн 1-р АЗ-ын жолооч асан Намхай нар нар өнөөдрийн ярилцлагад орж бидэнтэй санаа оноогоо хувааж байгаа юм аа. Тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлэг бол маргааш давтна гэдэг хэлий. Аа мөн интернет дээр, Facebook дээр, YouTube дээр тавигдах болно гэдэг хэлий да. Түрүү Намхай нар өөрөө ингэж хэлжсэн. За ингэж 150,000 цаас одоо дээр мэддэг 24 өдөр тэр хамсран гэдэг кондуктор өөрөө зодч мөнгөний авч хаалж дээш хэлүүгээд өөрөө чинь ажиллаа салсан. Гурван шатны шүүхээр ороод үгүй гэдэг нь батлагдаад тийм болоогүй маягийн гараад ирсэн байна. Өнөөдөр хүртэл өөрөө ажилдаа орч чадаагүй. Эргээ тэр өөрийн чинь гүтгсэн нөхдүүдийг шүүхэд өгч болно шүү дээ энэ ч одоо. Тийм. Энд чинь одоо юу вэ? Бид чинь бүр юу яасан бэхгүй юу? Тэний зарагдгаар миний нэр түүнийг өнөөсөн шүү дээ. За, юу гэж гарсан? Би чинь нөгөө 100-ны мэдээ нөгөө хөвдлийн үрэлгээ ТV сэтгүүлд байдаг шүү дээ. За, тэнд очиж шүү дээ. Юу яах гэсэн юм бэ? Энэ байдлыг эсвэгөөсөд үлжсэн зарлагаа гэдэг би юу яасан юм бэ? Үйлдвэрчний хороонд бичиж өгөөд 4 сарын 7-нд бичиж өгөөд үйлдвэрчний хороонд дараагийн 4 сарын 7-нд ё бац өдрлөх танилцуулаа, шуурхаа дээр танилцуулаа. За, бүхэн нам ёсоор явсан. Бүгд ерөөс нь хойлоос ерөөс хааж яв. За. Тэгсэн чинь намхан дарагдгүй ингээд үлдсэн зарлж байна. Та нарыг энэ хар шинэ шингээ хөдөөж өсөхгүй байна гэдээ манай үйлдвэрчний хороонд дараа танилцуулахаар наад нөхөр хашины хаалгаар битээ оруулаа гэдэг. Тэгээ хатчихгүй л хашины хаалгаар битээ. Тийм, баазын хашаар битээ оруулаа гэж хатчих. За. Тэгээ 4 сарын 30-нд төстэй. За, би одоо бас намд уурсууд бас итгэхгүй гэж боддог. Бас баталгаатай дээр бас тийм бас үйлдвэрчний хороонд дарагтай ингээд цоо цоо хэвлийн багвар хийсэн чинь үүдэн дээр хэвлэлүүд өгч ирээд наад нөхөр чинь санхүүгийн баримт цусаад өөрөө юу яасан юм өөртөө бахан мөнгө цусаад идэцэн нөхөр байгаа маа гэдэг. Ингээд миний нэг төр ингээ телевизийн сурвалжлагч нарт би тэнд хэвлийн багвар хийж дуусаагүй байж тал 5 сарын 1-ний өдөр ингээд юу байна үлдсэн зална маргааш өглөө ингээд ийм прокурор нүгэнэлт энэ санхүүгийн барамтыг засаагүй байна ирийн үйлчлээс татгалцсан гэсэн тийм прокурор нүгэнэлт тийм над чинь за энэ хүн болоход санхүүгийн барамт засаад өөртөө цалин гаргаад авцсан байна кондуктор зодоод авцсан гэдэг юу нэ хэвлийн өдөрлөгч нэрэд миний нэр хүндийг ингээд телевиз цацсан ингэж шүү харин хуурамчаа дураа чийсэн зорчигч төрийн нэгтгэлийн 1-р УАЗ-ын санхүүгийн бичиг өрөмтийг засварлаж мөнгө хураагчаас засварлахыг шаардсан шагнал цалин авсан тогтоогдоогүй өөрийн хэрэгүүс хүнчлэхүү тул тогтоох нь нэрээ гээд ингээд энэ бол нэрийн өмнө хэрэгүүсгээс татгалцсан байна гэдэг. Тийм прокурорны өмнөдгөө хойлоо хүний сайн асуулт аа. Хүнийг гүжирдэх юм бол бас хуультай. Хуультай. А ялангуяа телевизийн өмнө одоо би хэн нэгэн хүнийг гүжирдвэл маргааш нь одоо намаг дуудах. Тийм шүү дээ. Энэ дарга нар чинь энэ аягүй сони юм биш үү? Дарга нарт нэр хүнд байгаад байдаг. Маншиг ажилчид бол байх тул. Гэхдээ ер нь энэ нийгэмд чинь одоо ерөөсөл шудраг ус явдал гарч чад. Энэ шудраг ус явдал гарцсан нийгэм
шудраг байгаа хүмүүсэл тагна хохирдгийг шүү дээ. Энэ бол ерөөсөө зүй тогтол. Та хоёр шудраг байх юм бол тэгээд ингээ халагдана. Аа тэрний оронд тэр даргаагаа одоо нөгөө хүмүүсийн эрдгээр бүхшийн алгаал халагдана гэж байна. Машин шогийнхаа явж байгаа халагдана гэж. Тэгээд махтаа тэгээд байх юм бол та нар сайн ажиллаж чинь гэж байлгаад тань шүү дээ. Тийм бид тийм бах тэрийг тэрийг шаардлагач байхгүй гэж бид одоо одооныг холсууч юусе алан байгуулагч байна тийм л болчих юм. Би цэсэрнгээс бүр өнөөдрийн нэвтрүүлэгтээ нэг холбоогүй маш үед бодохгүй сонгуул болох гэж байна. Тэр нэг хар машин гэдэг зүйл ер нь зөв юм уу буруу юм уу та юу гэж бодож байгаа юм? Би хар машин нэг бол айгүй дэмий юм гэж бодож байгаа шээ. Яагаад? Ахаал энэ ардчилсан нам ахаал гараад ирэх байх. Аа. Яа, лоордал гараад ирнэ. Тэгэл ахаал нөгөө 4 жил ахаал нөгөө ардсан ахаал зовлогоо зовоох байх. Тэр одоо ингээд би одоо ингээд өөр нам дэг шээ тий. Тэгэл миний өгсөн ардчилсан нам гараад ирнэ. Би тэгж л бодож байгаа. Таны бодол. Миний бодол тийм нэг. Өөрөстэй хараан даргаас үйдэ. Бас л энэ өнөөдрийн сэдвүүдтэй шууд холбоогүй юм л та. Энэ арчил гэж ер нь зөв нийгэм байна уу? Бид зөв юмыг буруугаар явуулчихгүй эсвэл буруу нийгэм юм уу? Таны бодлыг юу гэж бодож байна? Арчил бол одоо хамгийн гол нь би бол арчил байхын зөв. Аа, арчлыг харин буруу ашигласан нь бол одоо манай буруу гэж бодож байна. Буруу нийгэм бол буруу явуулсан. Арчил байгаа зүгээр арчил гэл нэг жээжэд илтсэн хэдэн хүн өөртөө магцсан хэдэн хүн гарч ирэл тэгэл энийг л одоо бүх юм устгалаач социализм одоо тэр сайхан бүтээсэн бүтээн байгуулалтыг бүтэн устгасан хөдөө одоо нэг нэг үйлгээд одоо уул болгоны ингээд хороо байла аа сарвч байла өвөлж хаварчаа байла одоо тэр бүгд байхгүй болсон хотдог бүгд болохгүй нэг хотдог нөө хотдог байсан тэр бүгд өөр аль юм юм юу энэ төрийн баян хүмүүс алтан баян хүмүүс ингээд алтан болох гэдэг ингээд алтан болох тийм хай жоохон цэсүр аль юм юм би болохоор нөө дунд говийн дэрэнгийн дунд говийн төвийн дунд говийн өөрөө би баян баян онгор тэгэхээр бол энд бол ямар нэгэн аймагт чад одоо нэг л нотгорхаа тэгсэн юм бол байхгүй гэдэг үүсч харуулх гэж юм асуух асуудлыг үүсгэж гараад байхгүй. Манайд байгуулагдсан чинь дандаа овсон овсоод байна шүү дээ. Харах уу дандаа овсон. За дандаа жалах тавны хүчлээ гарах тийм. А тэнд овсон юм одоо ямар асуудал гарна тэр үл хамаагүй. Халахын юм одоо хинч үдийн бид гур ингээд асуудал гарахад бид гур бол овсод төрөөг бол асуудал байхгүй шууд халагдана. А овсод төрсэн бол нэг удаа үлдэн шүү. Бид ч өөрсдөө ингээд юу байгаа жалах тавны хүчлээ амар гараад тэр одон нуглаад гарах чинь ерсэн. Одон нуглаад овсон үү? Өөрөө овсон. Аа тий. Тэгээ хамгийн гол нь одоо одон дагнал тоолох дараахт одоо хаанц л байгаа тоо. Тоо дарагнал дандаа шургуу хийдэг. Тэгээ тэрнийхөө үгээр ховоор ажил хийдэг байхгүй юу? Аа. Тэгээд одоо ингээд өөр өөрсдөө багтлаад өөрийнх нь дунд одоо ингээд ажилтнаа дунд нэр хүндээ алдаад ингээд л байхдаа. Тоо дарагналтай хариуцлага тооцож чаддаг бол одоо ингээд өнөөдөр л одон дагнал дараахтай бид нар чим ярихгүй. Би бол өөрөө тэр нарын төвийг түрүүнд ярьсан шүү дээ. Нарын төвийг тэр бодлого төлөвтэй гэж. Тэр нөхрийг зүгээр та шугам тарж идэг байл гэж хэлсэн. Тэгээд үүдэндээ зүгээр зогсцоход үр дүүсний орооны даргаыг дэмжиж ажиллаа. Бид нар одоо урд авдаг байсан цалингаа авч чадахгүй наа. Аа. Үр дүүсний ороонд төрөлтэйгээ дэмжигээд үүдэн дээр ажилчдын нууд ярьсан. Тэгээд ийм хэцүү юм. Ха. Тэгээд онгон дунгалгийн үед бол ер нь дундад цалин хэд вэ? Хоёр дахин багассан юм уу? Гэвч энэ чинь зочид темрийн нэгтгэл гэж юм байгууллагад багцсан баг. Хоёр дахин. Тийм. Гурав дахин. Бараг гурав дахин гэж ярив. Гад. Сая төгрөг авчихсан хүн чинь одоо бараг 400 500 мянга төгрөг авчиад байгаа юм байна. Тийм төв басыны захирлыг жил 2 сар ихтэй ажлынхаа дундад цалин 2.7 дахин өсгөж чадсан. А шудраг юм бол тэгээд би муу ажилласан гэ намаа ажиллаж салж байгаа. А та нарын тэр одон дугуулаж нь та нарын цалин 3 дахин багасгсан болохоор бол одоо сайн ажиллаж байна гэд дээш дэвшиж байгаа юм биш үү тийм. Муу тхий гэсэн нэр. 3 жил үсээ чангал гэж яагаад бидний цалингаас. Тэгээд 3 жил өөртөө сайн идэх нь хэлдэг тийм. Тийм. Одоо тэгээд идэж явах чаад ингэж хэлж байгаа шүү дээ. Юунд нэр дэвшиж байгаа нэр? Одоо тэгээд нийслэл одоо энэ чинь манай дээр чих гоё. Нийслэл дээ. Тийм. Манай дээр чараа хувьсгалт намаас нэг дарга байна. За. А хувьсгалт намаас тэр нонон баяа гэж нэг нөхөр байна. За тэр залуу за тэр үнэхээр за энэ хүний утсыг авах төрөөс ч залгаад байна. А таныг сонсож байна. А сайн байна. Энэ самбартны утс мөн үү? Аа биш үнэ самбартны утс за. Та хоёрыг монголчуудтай юу самбартны тавих гээд энэ 7.5 төгөөсө тийм гэж. Энд л хэцүү болсон байна. Чи барыг одоо 50 болох өнгөтэй үед бүх юм болсон байхгүй. Бүх юм ад одоо бидний чинь энэ намын гавь 50 төгрөг хэлсэн шүү дээ. Тэр хаана намхан уу? Монгол хэл шаардлагатай. Шаардлагатай. Манай бадч чи юу вэ? Тэр хоёроо ихэнхдээ гэр ороолоод байдаг л шүү дээ.
байнгөө байшин маяшин өгдөг өгдөг юм уу байхгүй. Дарга нар л тийм ерөөсөө байхгүй. Тийм байхгүй. Тэр чинь дарга нартаа үйлчлэн тэр сайн дарга нартаа тал цас суулсууд муу суу тийм юм авдаг юм уу гэвэл ч үчтэй. Одоо бууны нохон. Тийм. Одоо ч хэрэгсэл. Хамгийн гол нь тэгээд одоо манай дарга гэж юу яаж байгаа юм бэ? Би танд түр ярьсан. Гурван намаар шүмэн. Аа ардс намаас хувьсгал намаас гэсэн. За тэр нонон баяр гэдэг дарга ба. За би товч хэрэг явчих цаа. Урд 24 цагийн өмнө гаргасан шийдвэрээ маргааш нь том даргаыг харангуудаа өгөөсгдөг. Одоо ямар ч тийм одоо юу гэдэг нь сургууль төгсөөд одоо энэ улсууч одоо сүүлийн үед яриад байна л дээ нэг цүнх хөрөгч мөрөгч байж байгаа дээш гараад ирсэн тийм нөхөр. Би одоо зүгээр айхгүй лээ шүү зүгээр. Тэгээ анан байр гэж одоо нэгдүгээр азын дарга байжгаад яасан намайг кохросон тэр одоо нийслэлийн одоо юу гэж байгаа? Оо төч нийслэлийн юунд ч таагүй шударга сүлгийн дарга марга хүн юм байгаа тэр чинь. Тэгээ намайг хараа үжигчэн зарлаа сууж байгаа заяа. Айгүй гоё юм ярьж байгаа шүү. Одоо би ингээд үжигчэн зарлаа баазын үтэн дээр сууж байгаа. Тэр баазын үтэн дээр ч амар хүүтэн байсан шороомороо шуураад ингээд хамаамороо шороо орсон чинь. Хавар. Би хүний эрхийг асуудал хариуцсан хөө. Хотын одоо энэ юун дээр ирээдүйд дээр ирсэн орол дээр. За асуудал чинь шийдэж өгнө хэлээд тэгээд тэр чинь талхацсан. Тэгээд ерөөс гаргасан шийдвэрт өмнө байдгүй дандаа дарганаа гэж одоо буруу зүйл ярьж байна. Тэр үнэн гэж ярьж байгаа шүү дээ. Энэ автобусны жолооч кондукторууд одоо 150 сая төгрөгөөр хоол идчихэж байна. Тэр хоолтой тэгж ярьж байгаа байхгүй. Тэгвэл бидний хоол идсэн, засгийн мөнгөөр хоол идсэн гэж ингээд халаачдаг. Тийм ээ. За, одоо нэг цэвэр очир гэж нэг сайхан дарга байна. Хөөргий зайлвал ёстой тэр гурдуур аз чиж ёстой жилтэн давхуулаад ёстой. Одоо бас нөгөө шонгоо харгал дүргээс одоо дээшээ явж байгаа гэсэн бас. Таарна уу цэвэр очир дарагч намаа гэж одон дугаар юу өргөдлөч цалингаа бүтээ авъя гэж өргөдлөч гэж бичүүлээ. Тэгээд одон дугаар өгүүлээл ерөөс тэгээд би чинь харагдчихсан л юм байна. Цэвэр очир зааварчлагаар явуулж байгаа ажлаас. Тэгээд тэдрийнхээ одоо нэг эрдгээр хүмүүс ярдгаар бүх сайн долоосон эсвэл мөнгө сайн цус ус дэшээ явна л да. Тийм л хаал да. Тийм мөнгөтэй юм судлал гэж явах байх. Тэгэхээр эдгээр бол үүнийхээ үр гэдэл л тийм гэдэг. Үүнийхээ. Тийм. Хамгийн гол нь тэгээд би одоо бас нэг яаж энэ дарга нар ч одоо их нэр үүдтэй байна. Дарга нар ч одоо их хэцүү. Одоо би эдгээр Батуулын юу Батуул даргын орлогч нь Буянтла гэж хүн байдаг уу? Аа баа. Буянтла гэж. Туужан дарга үү? Тий, аа туужан дарга. За намайг үлчсэн зарлаас оож ш. Тэгэд тэр туужан дарга гээд зөвлөлд гэж юм хуралдгийм байл л да. Одоо энэ үний асуудал шиг тийм бааз ажилч яагаад ингэж ш. Үлчлэн зарла. Үлчлэн гэдэг чи эдгээр дээр юу гэж бодоод байгаа. Өнөө өглөө хоолгүй гараад өдөрж байгаа сууж байгаа суусныг л хилээд байгаа юм гэж бодоод тахшгүй байна. Үгүй. Энэ чинь ш. Энэ хүний одоо бидний одоо бидний үзэл бодлоо илэрхийлээд бүр эцсийн шатны асуудал. Эцсийн шатны арга юм чи үлчлэн гэдэг. Тэгэхэд одоо энэ дарга нар өнөөдөр тий бүхэл бүтэн баазын ажилч ингээд энд үлсэхэн зарлаад ингээд тэмцэж яхад нэгч телевизээр гаргаагүй нэгч телевиз аваачаагүй аа бүгд одоо тэр Батуул одоо бидний 12 оног заяо годомч тэр шээстэй тэр торо ада манай тэнд чи дурлааны нэг байдлаар торгоо явуулдаг штэ тэгээд нөгөө тараншааны хаана гэж тэр бидний 12 оног байлгасан хэрнээ нэгч үдэ Батуул ирээгүй аа тэгсэн чи сая зөвхөн нэг ховын компани Капа хоёр хоног ажил хаяхад л одоо сантраад л одоо эсвэл бүр аюул болж байгаа юм. Ингэж л алга болж байгаа юм байна лээ. Шал Батуул. Батуул дэ Баатар ягаад уучлаа гэж өрчлээ. Өөр тий. Энэ нөгөө 3 дугаар базын тэр энэ хангамжийн эмчнэр төвдөн төрж гэж нэг залуу. Намайг үлсэхэн залуу сууж байгаа гэдэг чинь энэ 3 дугаар базын газрын асуудалтай тий баримт чиг авчирч өгсөн байх. Өөр хэвлэл дээр яг хулдаасан дээр хэвлээд энэ дээр тавьчих гээд. Тэгсэн чинь намайг А тэр бичиг өөрөө тавьсан. Одоо одон дугаар захирлын тэр одоо Баатаргүй гинх инженер би одоо тэр 2 дугаар азан дарга хийж байгаа. Тэр нөхөд гэж байгаа. Чи одон дугаар Батуул гэдэг улсуудын нэр хүндэнд талтлаа гэж. Уулын тэр зургийг нь бол өөрөө тавиагүй. Зүгээр тэр 3 дугаар базаас бас тэр хилэнүүдээр халагдсан гэж яриад байсан. Ясам дээр зүгээр тэр хаан тавьсан тэр зургийг. Тэр зургийг нь ч яг намайг үлчилсэн зарлаад одоо энэ ваахан самбар үлгцэн байна шүү дээ. Тэр зураг дээр харагдаад байна. Тэрний ажил үлгцэн багхгүй. 3 дугаар бааз энэ дээр бол багхгүй. Тэр нь яг юу гэсэн утгатай юм бэ? Тэрэн дээр нь болохоор шүү дээ. Одоо энэ юуны газрыг одоо Батуулын хүүхэд л авчлаа гэсэн тийм буруу одоо аавынхаа нэрээ төрөө ийм л алтан мөч байхгүй байна. Энэ алтан мөчнийг нэг хөө энэ байна. Ингээд авчлаа гэсэн энийг тавьсан чинь эдгээр сандарч эхлэв. Аа. Тэгээ сүулдэ юу байгаал тэр төвдөн дөлж гэдэг хүн байна шүү. Өмчийн харилцааны газрын Төмөр Баатар гэдэг даргатай. За энэ чинь нөгөө хүний ах штэ их хурлын гишүүн нөхөр. Нийслэлийн иргэдийн нөлөөлөгчдийн хурлын 2015 оны жагсаалтанд нэмэлт дээшлэлт оруулах тухай тогтоол зорчиг тээврийн нэгдлэл энэ газрын 3 дугаар баазын барилга байгууламжийг ховчлохоор шийдвэрсэн байна. Энэ 3 дугаар баазын офисын барилгын 15 оны 5 сарын 1-ний өдөр
сулхан байр талбай хөдөлгөх бэлтгэл ажлыг мэдгэж байгаа томроотын юм апсны юм юу байгаа биш таага. Тэгээд ордын голын цэвэр өчртөө цохоод гэсэн энийг судалж үзгээд. Энийн та нар энийг цөвдөн дөрж гэж тэ 3 дараа хацсан тэр хангамжийн инженер залуу очлоо тавьчихгүй. Миний үзсэн тэр яг 5 сарын 1-ний өдөр одоо энэ баазыг сулж өг гэж байна. Одоо энэ энийг тавьсан чинь яаж тэ унаата юу очих энэ бичгийг авчих. Энэ бичгийг авчих чамаг ажил нь авъя гэж хэлээд. Энд тэгээд юу болсон? Би наачо тэгээд сая бол одоо тэр тэгвч одоо юм байгаа л да. Ерөнхийдөө хувьчлэн гэдэг ингээд хувьчлын шахсалтанд орвол 3 удаа дуудлаганд орвол үнийг буулгачихсан гэдэг. Одоо ингээд үнэн бууд юм байна. За. За буунгууд нь одоо ахад одоо хамгийн хямдар ахна шүү дээ. Гэхдээ өөрөө ташихгүй ажилуулж байгаа бол үнийг хямдруулдаг шүү дээ. Тэгжээш хямдар. За тэгээд тэр хямдарчдаг юм байна. Тэгтлөөдөө манайх бол заавуулаад энэ хүн сэндэ заахад ах энийг аваадах юм. Аа сайн байна уу? Та шууд утсаар холбогдлоо таныг сонсож байна. Бано. Таныг сонсож байна. Аа, юу яаж байгаа баг? Энэ манай бас нэг жоохон техникийн хүндрэл учраад энэ жижигхэн зүйл үз. Бидний ард ямарваа нэгэн улс төрийн өвчин баян хүн байдаггүй. Тэгэхээр үнэхээр маш хэцүү техникийн жоохон саатал гарсан юм аа. Үнэхээр өчигдөр бид нар гарч чадаагүй. Өнөөдөр бас хагас дутуу явж байгаа. Өнөөдөр л ихтэй интернетэд шууд засагч байгаа. Дарханд гарч байгаа. А мөн Улаанбаатар. Өнөөдөр энэ 3 дугаар автобус дээврийн 1 2 3 дугаар баазыг нэгтгэсэн зорчих дээврийн нэгтгэл гэж байдаг. Тэр нэгтгэлийн үйлчлэн хараан дарга төр бат 2 дугаар баазын кондуктор асан цэсүр 1 дугаар баазын жолооч асан намхай наруунаар оролцчихээ. Тэгээ энэ хоёр хүн маань шүүхтэд ялцсан өнөөдөр ажилдаа орч чадаагүй. Тэгээ энэ тухай бид ярьж байгаа маа. Та тэгэхээр манай нэвтрүүлгийг үзээгүй мөртлөө шууд залгасч байгаа юм байна тийм үү? Тэгээд яг маш хүмүүсээс асуулт цааш автобус ороныг чинь татвар баян гостуудын эсвэл гар хөдөлсөн нэг авгаар авах хэрэгтэй. Тэр үр нь ажил хийж байгаа мөн нэгдүгээр хамтдаа тэр нэгтэй хэврийг улс төрж үүч өөрийнхөө сонголт морьхоо мэдчихсэн очиотыг тавьдгаа ер нь үгүй байсан. Ба өнөөдөр бас нэг тригерээр ярьж байгаа юм. Аа ямар бас хазар хам доктор болсон, хам докторын авдаг мөнгөийг жолооч нь аваад гарвалаад гэхдээ 80 мянган төгрөгтэй хайлт гэж яриа гараад байна. Мөн тартай. Яа, баярлалаа. За энэ дээр би хариулцъя. За. За тэр жолооч кондукторын авдаг мөнгөийг жолооч авдаг болсон гэдэг бол одоо тийм юм байхгүй. За. Манай автобус ууц дээр бол ерөөсөө тэр хайрцгийн лацтай гардаг, лацтаж гараад ороо лацтай хүлээж өглөгч гэдэг. Тэр хайрцгаас одоо мөнгө хийж байгаа хайрцнаас мөнгөийг ямар нэгэн арга хөрцөл байхгүй. Юу юм шургуулаад авчих. Аа тийм юм байхгүй. Одоо тэрнийг бол одоо дээрх нь урд нь одоо шугуулж авлаад гэсэн тиймэр гараад тэгээд тэрнийг бол одоо дан лацтай хүлээлгэж гэдэг. Аа даа ялангуу бол ерөөсөө автобусны 1 2 3 дугаар азууд дээр бол ерөөсөө тэр мөнгөний асуудал бол ерөөсөө сүв байхгүй. За харин тэр өөр газруудаар ямар байдг юм би одоо сайн мэдэхгүй ямар ч гэсэн манайд бол одоо дээдлээс нь татчихсан тэгэл мөнгө хийгээ болоо. Тэнийг бол одоо доод суурьяар нь чөлөх юм байхгүй тийм гацтай байдаг юм аа. А харин тэр одон дөнгөлөг захирал ажиллаа хийж байгаа юм уу гэдэг дээр бол одон дөнгөлөг захирал бол одоо сая 5 сарын 11-нд ажиллаа одоо ороо өгсөн байгаа. Цэнтгээд одоо 5 сарын 11-нд өгсөө. 11. Тэгээд хуулиар бол 4 сарын 1-нд өгсөнтэй шүү дээ. Тийм баггүй. Тэр хууль мэл би тэр сонгуулийнхны хуулийг бол би нэг сонирхтгоо. А ерөнхийдөө 5 сарын 11-нд ажиллаа өгсөн. Ажлын өгөнгүүтээ одоо цэнтгээд манай 3 дугаар азын орлогтар хийжсэн нь одоо ачирч байгаа. А тэр улс төрч гэдэг асуудал дээр бол одоо би болоод тэр автобус нийтийн тэмрэг улс төрж үлсэг бол улс төрж үлсэн. Яг үгүй л одоо дараа нь одоо хамгийн гол нь улс төр. Өнөөдөр чинь бүх юм улс төр болсон шүү дээ. Дараа нь улс төрөөс томилогдоод байгаа тул одоо тэр улс төрч байгаа юм. Тэгээд дөөнэс бол дотроосоо сайхан одоо нөгөө хилээд байгаа шиг сайн одоо хамгийн сайн ажилчин, сайн дарга одоо сонгодог одоо цаг одоо байхгүй байна. Хамгийн гол нь улс төрийн томилгоогоор ирж одоо ажиллаж байгаа нь улс. Тийм мэрэгчлээ улс төр. 70-80 мянган төгрөг жолооч авдаг гэдэг юм. Тийм юм бол одоо байхгүй. Энд ч одоо гүтгэлэг байхгүй. Тий, одоо дээхний үеийн
манай одоо тэр мөнгө хураагч явж байх үед бол бэлэн мөнгөтэй харьцчихсан учраас кондукторуудыг маш их харддаг гэсэн. Нэг чинь одоо төрөл бараг л юу байдгийг нэг нэгж чангаж хамбаж авчихсан. А тэрний хармаад нэгч мөнгө төргөхгүйгээр одоо зөвхөн халаатаа өмсөд одоо гарддаг тийм байсан. А тэгэл кондуктор байгаа мөнгөний одоо бүтээгэл өгдөг гэсэн. Харин хаттай улмаас одоо энэ байгуулгын орлого бол буусан. Одоо шин бүр 70-70 хувь буусан одоо. Тэр хайцганд хийж байгаа мөнгөг одоо кондуктор хураагаад одоо 50 сая одоо шин 100% хураагаад одоо 300 мянган цаас хураадаг байсан бол одоо өнөөдөр ерөөсөө 75 мянган цаас байх гэсэн юм байна. Батуу даргахгүй байсан шүү дээ. Уул нэг шин нөгөө уншдаг юу гарахаар одоо мөнгө идэх боломжгүй болно. Тэгэхээр энэний гаргахны үр дүнд улсад ордог орлого багассан гэсэн үг. Багассан зүгээр. Бэлэн авдаг, бэлэн авдаг мөнгөн дээр шүү. Аа манайх ч 2 янзын авалттай байсан шүү дээ. Картер ав. Нэг болох төр зэрэг оюутнуудаа карт өгөөд уншуулад оюутныхаа тэтгэлэг нийтийн тээврийн хэсэг авдаг. Аа тэгээд бэлэн мөнгөний ингээд юу авдаг? Ийм хоёр юу гараад өсөж нөхөө албаар. Одоо нийт албагууд багассан гэж ойлгож байгаа юм тийм үү? Аа мөн. Тэгэхээр ер нь бол ийм. Аа тэгтээ смарт картн дээр бол ийм. Смарт карт шилжих нь зөв. Зөв. Гэхдээ шилжүүлэхдээ энэ шилжиж байгаа смарт нь буруу байхгүй. Эргэж байгаа нь тэмдэг хайрцаг тавьчаад мөнгө авах гэдэг тийм систем бол байж болохгүй. А энэ нөгөө тэр одоо би одоо сонсол да яг нарийн үзээгөө Герман улсад бол мөнгөө хийлээ цаана 500 гарч яануу 100 гарч яануу гэдэг ийм толоо гарчирч байгаа гэж хэлдэг. За тэр толооныг кондуктор мөнгө хураагч маань хүчингүй болгож идэг. А 100 цаас их 100 гарч. Тэгэхээр тэр цааталт нь тэр машин 500 хийх хяналтыг бий болгож байгаа байхгүй. Тэгэхээр кондуктор ажиллахгүй байх нөхцөл ажиллаж явах нөхцөлтэй байтал өнөөдөр кондукторуудын тал руу нь хандж байгаа. Би бодчихъя л да. Үнэхээр ашигтай ажиллах бол болно. Ашиггүй байсан юм бол хувийн компаниуд юм уу хувь хүн ингээд дулаарай дахиад байхгүй шүү дээ. Одоо хотын захаар хувийн юмнууд явж байгаа зэн дөө. Тэр ашиг олдог болохоор болж байгаа. Улс ягаад ашиг олж чадахгүй байх нөхөр зүгээр би юу гэж харж байна. Гэхдээ ганц биш танд ч харж байгаа. Дэврэл идчихэж байгаа. Тэгэхээр яг энэ баазыг чинь 1 2 3 дугаар баазыг ашиггүй болгож байгаа бол хувьчлах асуудал яригдаад байгаа юм бол гарцаагүй. Миний би тэгжл бодож юм л да тийм. Тэгээ энэ ч нөгөө мөнгө идчихээ дээгүүрээ мөнгө идчихээ гэдэг авлигалтай тэмцэх газар шалгуулах гэдэг өхөр. Авлигалтай тэмцэх газар содон доголдох даргалал ярьчдаг юм яа. Ямар нэгэн байдлаар халуугаар таныг нэг баазын ажилтчдад ингээд 3 дугаар баазчд 2 гол доктор 260 цустыг халагдчихсан шүү дээ. Яг халагдсан. Тэгээд энэ төвдөнд дөрж гэдэг нь хангамжийн хэлнээр одоо чи юу ач та нар шүү дээ өргөдлөгч одон доголдох одоо энэ баазын шат дөрөөр дансгүй сэлбүгийг би бүгдийг мэднэ. Би бүгдийг очиж гэрчлэн. Би очиж гэрчээр чи та нар өгч гэж шүрүүлтэж 2 гол доктор 2 жолооч явуулсан бодоо. Боцоод юу атна болдоор очингууда танай жолооч кондуктор очив. Юу таныг авилгалаа тэмцэх газар өгөө явж штэ гэсэн. Нөгөө нөгөө дүр өгч бас алгадчихсан штэ. За. Гэхдээ энэ төвөөхөн төвдөнд очих гэж энэ гар үсгийг зорсон нөхөрч Төмөрбаатар гэдэг чи. Нүслийн өмчийн газрын гарагч нөгөө их хурлын. Наад тааш бол айгүй хайж байд. Их хурлын гишүүн төвдөнд очихын төрс ах штэ. Тэгэхээр яахаар энэ дээр батул өөрөө чинь уучлахгүй гэдэг. Энийг чи одоо энэ тэр төвдөнд тэр юу гурдуур аж инженер залуу авчир хамгийн инженер залуу авчир тавьсан байна. Намаг үтгсэн байх. Тий, дэлгүүрсэн байгаа батул гэсэн. Гэхдээ намаг уучлахгүй гэж байгаа байхгүй. Уучлахгүй юм. Тий, идэв чи ингэж байгаа байхгүй. Миний тэр үзэгт чи айгүй сүртэй юм басна юм аа. Би чи 4 өдөр суугаад 4 өдөр суугаад 7 хоног гэж 2 цагтаа тэмэлж хөвтөн. Тэгээд идэв чи нэг миний үзэгт гэж унших хурлын гişүү өргөлөө байнгын онороо дараа баас уу гэж хүмэн шүү. Тэр залуу болгосон. Тэр манай баян зүг дүргээс гаргасан бат цандан гişүү одоо нэр үг хэлчихээ. Таач бас муухай загнасан шүү нэр телевизээр ярьчих одоо. Тэр баян зүг дүргийн одоо би чи иргэн шүү дээ. Өөрийгөө төлөөд бол гаргацсан. Би энд миний ирэх гохирчлоо. Та надтай ирж уулзаачаа гэнгээд ирээгүй тэр бат цандан гişүү. Аа баасан хуу гişүү энэ үний асуудлыг шийдээд энэ үйлчлэгний зогсоогоод хурдан ажилт нь авахын тошаал гişүү дээ. Гişүн чи за яах болгүй л шүү яач. Дараа нэг энэ дараа имчилгээ хийгээд тэгэл юу ажилч аав гэж хэлээд миний үсрэлэн чингүүж яв гэж одоо хаан уудрыг засгийн даргаа юуны орлогч тэр гашаалаа боолгож байдэр. За. Тэгээд дадаа нэг авч имлэг төвтүүлээ. За. Имлэг төвтүүлээ гараад гэсэн чинь а энэ таны нэг оюун дээр штэ үсрэлэн дээр нэг ийм бичиг байсан юм аа. Тэгсэн чинь тэр чинь одоо Батуур даргын нэр төвд айгүй халтай юм байна. Та одоо Батуур дарга адан номд хоёр суучил уу гэвэл тэгэхээр тийм байхгүй гэж хэлээ. Тэгэл уучлал гуйсан ажил тавч. Оо уучлал гуйсан одоо бас ямар гэж хэлтэй нөгөө талгандаг уусууч бас авчихсан шүү. За харамстай нэвтрүүлгийн цаг дуслаа үзэгчтэй тэгэхээр LCN телевизээр өдөр бүр 7 хоногийн 7 өдөр шууд явагддаг ингээ
байдлаараа нэвтрүүлгийг өнөөдрийн зочноор зорчигч тээврийн нэгтгэлгээд автобус ба 3 бас 1 2 3 дугаар баазыг нэгтгэсэн том нэгтгэл байгаа. 1500 орчим жолооч кондуктор засварчтай энэ үйлдвэрчний нэгтгэлийн үйлдвэрчний хараан дарга Төрбат 2 дугаар баазын кондуктор Асан Цэсүрэн 1 дугаар баазын жолооч Асан Намхай Нарунаар орлоо. Яагаад би Асан гэж хэлсэн хэр шүүхээр бол одоо жижигхүү заргалдаад ямар ч байсан 3 шатны шүүхээр ялцсан өнөөдөр хүртэл ажилдаа орж чадаагүй. Энэ бол Монголын өнөөгийн нийгмийн бодит байдлыг л харуулах гэж орлоо. Харамстай цагт болсон. Ингээд энэ нэвтрүүлэг маргааш өглөөд автна. За ямар ч байсан өөрсдөө төлөө тэмцэх хэрэгтэй. Өөр хүмүүсийн төлөө тэмцэх хэрэгтэй. Тэмцдэггүй ард түмэн ялж ийсэн, жаргаж ийсэн түүх байдгүй юм шүү. Зоригтой байгаарэ гэж хэлээ. Баярлалаа үзэгчтэй.